төсөв 2023. Улсын хурлаас зохион байгуулж байгаа төсөв 2023 олон нийтийн нээлттэй хилцүүлгийг 10 дугаар сарын 19-ны өдөр төрийн ордноо зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэхүү мэдээллийг үзэж байгаа эрхэм танд энэхүү нээлттэй хилцүүлэгт буюу төсөвт иргэн таны саналыг хэрхэн яаж оролцуулах, яаж саналаа өгөх тухай товч мэдээллийг өргөж байгаа юм аа. Монгол улсын төсвийг хилцэх бодлого үйл явцыг олон нийтийн өмнө нээлттэй ил тод болгох үүднээс иргэдийн оролцоог хангасан шинж чиг тогтоосон хилцүүлгийг энэхүү зохион байгуулахад иргэн таны саналыг нээлттэй хүлээж авсаар байгаа юм. Дээд парламент захим аппликейшнийг та бүхэн ашиглан таны саналыг хүлээн авахд ердөө 5 хоногийн хугацаа үлдээд байна. Төсөв 2023. Харин 10 дугаар сарын 12-ны өдөр буюу өнөөдрийн 9 цагийн байдлаар Дээд парламент захим системд хуулийн төслийг 5758 иргэн үзэж танилцсан байна. Сүүлийн 24 цагийн байдлаар хуулийн төсөлд санал өгсөн иргэдийн тоо нийт 297 байгаа бол тухайлбал Дээд парламент аппликейшнаар дамжуулан 39, за утсаар 62, захим шуудангаар 196 иргэн өнөөдрийн байдлаар саналаа ирүүлээд байгаа. Сүүлийн 24 цагийн байдлаар иргэдээс ирүүлсэн саналаас онцлбол төрийн нэмэлтийн тухай хуулийн хэрэгжилтийн хүрээнд хүүхдийн эрүүл мэнд, амь нас, тэдний аяд тухтай сурч боловсрох орчинтой холбоотой аливаа асуудлуудыг энэ тэргүнд авч үзэж, тэдний хичээллэх байрыг барьж дуусгахад шаардлагатай төсөв хөрөнгийг төрийн хэмжээс ангид байлгаж, сургуулийн барилгыг төлөвлөсөн хугацаанд нь барьж дуусган ашиглалтанд оруулахаар анхаарч ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа тухай саналыг иргэдээс давхарцсан тоогоор нэлээд илүүтэй ирүүлээд байгаа юм а. За, жишээлбэл Хангуул дүүргийн 3 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах ерөнхий боловсролын 18 дугаар сургуулийн хичээлийн өргөтгөлийн байрны санхүүжилт, мөн Архангай аймгийн Үлзий цумын ерөнхий боловсролын сургууль нь 350 хүүхдийн багтаамжтай, харин одоогийн байдлаар 800 гаруй сурагчтай байгаа юм а. Тус сургуулийн баг сургуулийн өргөтгөлийн ажлын санхүүжилтийг улсын төсөвт суулгаж өгөхийг хүссэн санал нилээд олон ирсэн байгааг та бүхэндээ онцлон танилцуулъя. Төсөв 2023. 10 дугаар сарын 19-ны өдөр төрийн ордонд төсөв 2023 нээлттэй хилцүүлгийг улсын хурлаас энхүү анхудаа зохион байгуулах гэж байна. 2023 оны улсын төсвийг улсын хурлаар хилцэж байгаа энэ өдрүүд та бүхэн энхүү нээлттэй хилцүүлэгт идэвхтэй оролцож, Дээд парламент захим системээр боёо, Дээд парламент зэгмэн мэйл хаягаар болон 51 26 27 27 гэсэн утасны дугаараар 10 дугаар сарын 17-ны өдрийг хүртэл энэхүү 2023 оны улсын төсөвт идэвхтэй оролцохыг та бүхнээсээ уриалж байна. Ингээд 10 дугаар сарын 19-ны өдөр төсөв 2023 олон нийтийн нээлттэй хилцүүлэг хүрэх болно. Төсөв 2023. Ирэх жилийн төсвийн талаарх иргэдийн санал бодлыг Дээд парламент аппликейшнаар дамжуулан 10 дугаар сарын 7-оноос 17-ны хооронд авна. Та технологийн дэвшлиг ашиглан төсвийн зүйл заалт хүрд тус аппликейшнаар дамжуулан саналаа өгөх бүрэн боломжтой. Та саналаа өгөхдөө Дээд парламент цэгийн сайт болон утсан дээрх Дээд парламент аппликейшн руу ороод өргөн мэдүүлсэн төслүүд цэс рүү ороход хамгийн ихэнд байрлах Монгол улсын нэгдсэн төсөв 2023 руу ороод санал өгөх төвчин дээр дарна. Ингэснээр эх оны төсвийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирэх үгөөд төсвийн зүйл заалт бүртээ танилцсан өөрийн саналаа өгөөрэй. Олон нийтийн оролцоо, нээлттэй хяналттай төсөв, тогтвортой эдийн засаг. Баярлалаа.